хөвчийн захад хөхөө донгодож богшиг жиргсэн их хөвчийн захад дов толгодын дунд эмгэн өвгөн хоёрын хэдэн хонь энгэр газрыг элэгдтэл хажуу бэлийг халтартал дуу хуур болж үжиг наад маан хийж наадан цэнгэж нарийн жаргадаг байжээ. Эцгийн сайхан хаваан цэнгэн зугатан хэмбэ чомнос бид зочхгүй зочхгүй арслан газ бид айхгүй айхгүй айхгүй. Ялагна. Айхгүй гинэ. Бос. Алхаад. Бид гай газар доороос гахай модон дотроос гихчээр араатны хаан арслан нар хөвчөөс ирж найр дуугийн таслаж наадам бүжигийн зогсоож гинэ. Өвө, авраана. Арслан хүүгийн амрыг гэрий. Юу гинэ? Аа, араатны хаан арслантаа сайн байна уу? Хэт зам уу яалаа. Та манай хэдэн хоныг хариулж өхнө үү? Ой, та чиний хвайсан. Одоо минийх. Яагаад? Би хүчтэй араатны хаан. А би ч бас хүчтэй? Хаана? Энтэ? Минийх. Энтэ? Чөлсөндөө отогий тэгий. Хоцсон хоньян авъя. Хожигдсон энэ огоос явъя. Тэгий. Өнөөдөр үтийн арнаар. Эхлий. Уга маргааш. Мандах нарнаар. Наадыг бол хоруул. Отогий. Чүчх. Минийх болавэц. Эхний наадыр. Эм чолуу. Орг. Ийм хэн чолуу би орхгүй. Заа, эхний наадам чинийх болог. Болог гин шүү. Маргаашийн мандах улаанаар нар уулын гэдсэнтх усыг хагдавсый. Шүн дундын хэрд, шүлэг нойрын үйд, үзээтэй усаа газрын гүнд болж, олгойтэй усаа олдохгүй газар далдаж гэнэ. Арслан арай мэдчихгүй байгаа. Эмгэн мэндэ, арслангийн сүрэн нэхч, ухаан, богин. За, хэн хэлхэв? Араатны ханаар нь та ихэл. Энд нэг үзээд. Босом мөн үү? Харабо. Thank you.
маргааш өглөө талын бөөрөнгөө чулууны тарихийг хагатган шүү. Хөөе, би ноцгийн мэдээ дэрийг. Юу гинэ? Эрт дурт цаг 15 толгойтай атгаалжин хар мангас гэж байж гинэ. Өвгөн минь чулуу атгахч гэж дээ. Өндөг шүү дээ. Өндөг байх нэ? За, өвгөн, басал та. Уэ, яс ямор, нас ахматаран та ихэл. За, хац, харву. Болла уэ, отоо намайг хар. Харву. Ие, тэнгэр мэн. Зүв, зүв. Тэнцэв. Тэнцэж, тэнцэж, тэгш тоотай боллох. Хаханан халвалгүй, хаяа сайтай явуйдах аслан мэн. Уэ, маргана маргаш таслан. Яаж? Урд худгаас, ан хуюнгар ирин удаа усцоон. Өдэ бич хайда. Манай дочиж хон нохо. Цодон олувгын өстөн бүхнээн өвдөглөж өндөр цодон олувгын олон жилийн найр хийж амар сайхан дан жаргаж гинэ.